Дүнс Хаус компани 2018 оныхоо ээлжид захиалга авч эхэллээ. Эцэг өвөгдөөс уламжлагдсан ирсэн ур ухааныг дэвшилтэд технологитой хослуулж таны захиалга хүсэл сонирхол нийцүүлэн дахин давтагдшгүй зураг төсөл дизайныг гаргаж мөрөөдлийн Вашингтон урлаж байна. Таны тансаг зэрэглийн дүнзэн Вашинг хортон шавжгүй галд дэсвүртэй сэгэхгүй байхаас гадна 100% тоосчилтгүй экологийн цэвэр орчин байх болно. Захиалга утас 8020285 95-44-46-46 хэзээд үнсэний алдахгүй чанарыг Дүнс Хаус компаниас. Дүнс Хаус компани хэзээд үнсэний алдахгүй чанарыг Дүнс Хаус компаниас.